Улсын хурлын дарга Шонгор фракцийн тэргүүн Инхволд ардчилсан намын даргаар сонгогдсон учраас ардчилсан хүчний холбооны хамгаа улсын хурлын гишүүн Эрдэнэ шилжүүлээд байсан билээ. Тус фракц Баярсайхан, Эрдэнэ, Ганхуй, Гамбат, Батсандан, Батсогт, Одон Туяа, Ариун, Болд нарын 9 гишүүнээс бүрддэг фракцийн тэргүүний суудалд улсын хурлын гишүүн байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны дарга Баярсайхан болон Ганхуй гишүүнээр оролцох болсон юм а. Саяхан Шонгорынхан тэргүүнээрээ улсын хурлын гишүүн Ганхуйг сонгосон байна.